Нэр бүхий албан тушаалтнуудын томилгооны үед нээлттэй сонголт хийхийг үнцөл зөрчсөн гэж үзэж байгаа нь бол харамсалтай. Энэ бол ардчлалын эсрэг. За тэгэд олон түүний мэдээ хэрэгт талцсан ийм ухрал бүхий одоо шийдвэр гарсан. За Монгол Улсын үндсэн хуулийн одоо 3-1-д Монгол Улсаас засгийн бүх эрх мэдэл ард түмний мэдэл байна гэж. Тэр яг энэ заалтын дагуу төрийн одоо урд өмнө одоо нууц далд байсан. Тодорхой одоо томилгоонууд ямар ч одоо харлаг дагуулж олон нийтийн одоо шүүмжилд хүргэж ирсэн энэ алдаа бид нар бол улсын хурлын хяна шалтгааны хуулиар зассан байгаа. За тэгээ ард түмэн бол одоо тухайн төрийн одоо өндөр дээд албан тушаалт хэн томилогдож байгаа. Тухайн хүний одоо мэдлэг боловсрол бол алийн туршлага ямар байна. За өмнөх одоо ёс зүйн болон одоо бусад бүх одоо алдаа зөрчлүүдийг нээлттэй сонсон хилцэх энэ одоо процесс байгаа. За гэхдээ энэ одоо нээлттэй сонсохын процессыг үнцөл зөрчсөн гэж үзэж байгаа нь одоо хуулийн хувьд үнцлэхгүй байгаа. За тухайлбал энэ одоо нээлттэй сонсголын үйл явц бол шийдвэр гаргаж шээ үйл явц биш. Өөрөөр хэлбэл одоо үнцүүлийн цэцгийн болон дээд шүүхийн одоо бүрэн эрхэд халдаагүй. За энэ нээлттэй сонсголын үеэр ерөөсөн олон түмэн хийхэн одоо хүмүүс нэр дэвшгэ гэдэг мэдж байна. За хоёрдоорт нь одоо яг шийдвэр гарах эрх мэдэл бүхий одоо ерөнхийлөгч болон улсын хурлын одоо мэдээлжүүлэх юм процесс явагдаж байгаа. За энэ бол угаасаа одоо олон нийт улсуудын одоо жишэг байна. Америк нэгдсэн улс бүгд нэр Солонгос улс гэдэг их олон улс их Британь гэдэг ийм жишэг байдаг. За тийм учраас одоо улсын хурал маань энэ одоо ард түмэнд нээлттэй плантыг бий болгох, ард түмнийхээ засаглал эрхийг одоо хангах энэ зарчимтай бид нар үнэн чэж энэ одоо улсын хурлаар томилогдож байгаа албан тушаалтнуудын нээлттэй сонсголын процессыг бол хадгалан үлдэх ёстой. За ер нь бол энэ сонсгол гэдэг бол тухайн одоо бүх талын оролцоог хангасан, за нээлттэй мэдээллийг олгож байгаа ийм дэвшилттэй процесс. Тийм учраас бид нар бол одоо үндсэн хуулиар олгогдсон тодорхой албан тушаалтнуудын бүрэн эрхийг зөрчөөгүй, үндсэн хууль зөрчөөгүй ийм шийдвэр гаргасан. За үүнийг бол манай улсын хурлын хяна шалгалтын дэд хяна шалгалтын хорооны одоо өргөн барьсан хууль, за бид нар одоо саналж гүшүүдийн хувьд бол энэ нилээд бас олон улсын туршлага, за олон улстайх одоо плантын нээлттэй үйл ажиллагаа, за ёс зүйн болон одоо бусад хариуцлагын механизмыг судалж ийж энэ заалтуудыг оруулсан маа. Тийм учраас бид нар энэ дэвшилтэй алхмаас одоо урах ёсгүй гэдэг юм байр суурийг хэлмээр байна. Одоо манай гишүүд гэсэн энэ одоо дэвшилттэй, за нээлттэй плантынхаа төлөө, олон нийтийнхээ мэдээ хэрхийг хангахын тулд энэ үйл ажиллагаан дээр бас сал нэг байна гэдэгт бол итгэж байна. За тэгэхээр одоо улсын хурал маань энэ үндсэн хуулийн цэцгийн дунд суудлын хурлаа шийдвэрлэж авахгүй. Тэгэхээр улмаар яг их суудлаараа энэ шийдвэр иргэн харах болов уу гэдэг ийм одоо найдвараг байна. Үндсөлийн төвц бол За бүлэ одоо Жамбын Батсуур гүшүүн. За Монгол Улсын үндсэн хуулийн цэцгийн 5 дугаар дүгнэлтийг үл ингэж хүлээж